Улаанбаатар хотын шилжилт хөдөлгөөний хязгаарлалтын үр нөлөө болон шилжин суурьшигчдийн эмзэг байдлын судалгаа. Хот суурин газрыг чиглэсэн Монгол улс дахь дотоодын шилжилт хөдөлгөөн 1990 оноос эрчимжиж 2021 оны байдлаар нийт хүн амын 48.1% нь нийслэл Улаанбаатар хотод төвлөрөн амьдарч байна. Иймээс нийслэлийн засаг даргын хамгийн газраас 2017-оос 2020 оны хугацаанд хөдөө орон нутгаас Улаанбаатар хотод шилжин суурьших хөдөлгөөний бүртгэлийг хязгаарлсан юм. Бүртгэлийг хязгаарлах бодлого шилжилт хөдөлгөөнийг бууруулж чадсан уу? Шилжилт хөдөлгөөний бүртгэлийн хязгаарлалт эхэлсэн 2017 оноос өмнө Улаанбаатар хотод шилжин ирсэн иргэдийн албан ёсны бүртгэлийн тоо жилд дунджаар 24,000 байсан бол 2017 онд 10,000, 2018 онд 6,500, 2019 онд 12,000 болж огцом буурсан байна. Харин үндэсний статистикийн хорооны хүн ам орон сууцны тооллогын мэдээллээр Улаанбаатар хотод шилжин ирсэн суурьшигчдийн тоо 2019 онд 55,000-ыг давсан гэж гарсан юм. Энэ тоо нь бодит байдалд бүртгэлгүй шилжилт хөдөлгөөн тасралтгүй явагцаар байсан бөгөөд тэдний ердөө 20% нь албан ёсны бүртгэлд хамрагдаж байсныг харуулж байгаа юм. Хязгаарлалт нь дотоодын шилжин суурьшигчдад ямар нөлөө үзүүлсэн бэ? Хязгаарлалтын үеэр Улаанбаатар хотод шилжин ирсэн иргэд оршин суух бүртгэлгүйн улмаас 29% нь эрүүл мэндийн үйлчилгээ авах, 25% нь өмч хөрөнгөтэй болох, 20% нь ажилд орох, 10% нь байр орон сууц түрээслэх эсвэл худалдаж авахд маш их бэрхшээлийг туулж байна гэжээ. Мөн эдгээр шилжин суурьшигч иргэдийн дийлэнх нь дэд бүтэц нийгмийн үйлчилгээ дутмаг, хотын захын гэр хорооллол суурьшиж байгаа бөгөөд шилжигч үрхийн 40% нь нийтийн болон гүний худаг, борооны усаар унтны усны хэрэглээгээ хангаж байгаа бол 38% нь нүхэнж орлонтой, 39% нь төвийн дулаанд холбогдоогүй улмаас нүүрс мод түлж дулаанаа хангаж байна. Бүртгэлгүй шилжигчдэд эрүүл мэндийн байгууллага анхан шатны тусламж үзүүлдэг боловч шинжилгээ хийлгэх, нарийн мэрэгжлийн эмчид үзүүлэх, хэвтэн эмчлүүлэх зэрэг эрүүл мэндийн нэмэлт үйлчилгээг улсаас авах боломжгүй байдаг байна. Хязгаарлалт нь Улаанбаатар хотын оршин суугчдын амьдрах орчныг сайжруулах эцсийн зорилготой хүрсэн үү? Улаанбаатар хотын шилжилт хөдөлгөөний хязгаарлалтын үр нөлөө болон шилжин суурьшигчдийн эмзэг байдлын судалгаанд оролцогчдийн 57% нь ямар ч эерэг нөлөө гараагүй гэж дүгнсэн юм. Чанарын судалгаанд оролцогчдийн 83% нь замын төвчрөл дээрдэггүй, 79% нь хөрсний бохирдол нэмэгдсэн, 60% нь аюулгүй байдал сайжраагүй гэж үзсэн байна. Хязгаарлалтын ерөнхий үр дүн ба дүгнэлт. Шилжилт хөдөлгөөний хязгаарлалт нь нийслэл рүү чиглэх шилжилт хөдөлгөөний урсгалыг бууруулахад нөлөө үзүүлээгүй бөгөөд хоригийн нөлөөгөөр бүртгэлгүй шилжин суурьшигчдийн тоо өссөн. Хязгаарлалтын хугацаанд шилжиж ирсэн иргэд бүртгэл хийлгэж чадаагүй улмаас нийгмийн суур үйлчилгээ авах боломжгүй болж эмзэг байдал нь улам гүнзгийрсэн. Энэхүү хязгаарлалт нь Улаанбаатар хотын оршин суугчдын сайн сайхан байдлыг нэмэгдүүлээгүй бөгөөд эсэргээрээ хүний эрх зөрчигдөх, нийгмийн хуваагдал, авилга, эмзэг байдал гүнзгийрэх нөхцөлийг ихсгсэн гэж дүгнэж болохоор байна. Цаашид бодлогын ямар арга хэмжээнүүдийг хэрэгжүүлэх вэ? Хүний эрхийг зөрчсөн шилжилт хөдөлгөөний хэд хатуу хязгаарлалтаас зайлсхийх. Урт хугацааны хөгжлийн төлөвлөгөө болон холбогдох эрхцөөний бичиг баримтад дотоод шилжилт хөдөлгөөний асуудлыг тусгах. Шилжилт хөдөлгөөнийг дан ганц захиргааны аргаар шийдвэрлэх бус нутгийн эдийн засаг болон нийгмийн хөгжил, хүрээлэн буй орчны тэнцвэрт байдлыг хангах замаар шийдвэрлэх. Шилжин суурьшигчдийг хязгаарлах бус тэднийг ажилтай орлоготой болоход дэмжих, нийслэл хотын төвлөрлийг бууруулах буцах шилжилт хөдөлгөөнийг эрчимжүүлэх тусгаалсан арга хэмжээг бодлогын түвшинд зайлшгүй авч хэрэгжүүлэх шаардлагатай байна.